Богд хаант Монгол улсын тагнуулын түүхээс. Тагнуулын байгуулгын 100 жилийн өдөр зориулсан энэ удаагийн дугаартаа Богд хаант Монгол улсын үед Монгол нутагт явуулж байсан Японы тусгай албаны үйл ажиллагааны талаар өгүүлж байна. Богд хаант Монгол улсын үеэс Монгол руу анхаарлаа төвлөрүүлэх болсон нэгэн их гүрэн бол Япон улс байв. 20-р зууны эхээр Япон нь газар нутгаан тэлэх, их газар руу тэмүүлсэн цэрэг дайны бодлого баримтлах болсон нь Мэйжийн үеэс эхлэлтэй бөгөөд Азийн их газар Хятадын зүг итвэгчж улмаар ар болон өөр Монголыг хамаарах болов. Япон улсын хувьд Монгол нь их газрын стратегийн түшиг газарт тооцогдох болсны улмаас Олон тооны судалгааны баг шинжээчдийг илгээж, тандн судлах ажлыг өрнүүлсэн байна. Японы нэрд гарсан тагнуулч, хожим нь генерал болсон Фукушима 1892 онд Ар Монголд ирж байв. Японы Митсуи Бусан Пүүсэн хойд Хятадд салбартаа бөгөөд Ар Монголд нэвтрэх арга зам хайж байв. Япончууд тухайн үед Монголтой шууд харилцаа холбоогүй тул Орос болон Хятадаар дамжуулан харьцаж байжээ. 1910 оны 2-р хагаст Япончууд Хүрээний хамгийн хөл хөдөлгөөнтэй хороодод цагчны газар Эминсан, Гуанз болон төрөл бүрийн барааны мохлогыг нээн ажилуулж хэдэн арваараа амьдран сухуулжээ. Богдын засгийн газарч тухайн үед Япон иргэд Монголд олширч тэдний нөлөө өргөжих явдалд элдв дэмжлэг үзүүлж байв. Энэ үеэс Японы үйлдвэр худалдааныхан түүн дотор Митсуи Бусан Пүүс төлөөлөгчөө Хүрээнд суулган Монголын зах зээлийг судлахаар аль хэдийн нэвтрсэн төдийгүй Японы гадаад харилцааны яам, Жанжин штаб, Өмнөд Манжурийн төмөр замын компани буюу Мантэцу, Японы цэргийнхэн Хүрээ Улиаста ховдод төлөөлөгчөө суулган мэдээлэл цуглуулах, тагнуулын баад сурын бэхжүүлэх ажлыг ар өөр Монгол даяар идэвхтэй өрнүүлжээ. 1912 оны 2-р сард Японы албаны 2 хүн өөр Монголын Шилэн голын чуулганы зүүн хуучид вангийн газраар хэсэн явахдаа Чин улсын төр их самуурсан, Гоминдан хэмээх урвсан иргэд улсын журмыг эвдэж буй тэр цагт Монгол олон засгууд хүчин гаргаж чадахгүй, Ар Богд хаан суу гэвч хамгаалж чадахгүй. Харин манай Япон улс болвоос хөрөнгө баялаг, хүчин чадал их гэх мэтээр ухуулан явсан нь нутгийн ноёдын анхаарал дэмжлэгийг нэлээн хүлээх болжээ. Япончууд алсын зорилгоор Төв Азад байр сууриа бэхжүүлэхдээ Монголчуудыг анханасаа өөрийн талд оруулах бодлого явуулсан юм. Энэ нь тулгар байгуулагдсан дунд дэргэн улсын нөлөөллийн эсрэг тэнд оршин тогтнож байсан цөөнх үндэстнүүд тэр тусмаа монголчуудын үндэсний үзэл тусгаар тогтнох эрмэлзэлэг ашиглаж байсан нь зарим талаар монголчуудын нийтлэг эрх ашигтай давхцах болжээ. Японы тагнуулчдаас Ар Монголын өндөр албаны түшмэттэй холбоо тогтоож нэлээд өргөн цар хүрээтэй ажиллаж чадсан хүн бол Кодама юм. Японы тэнгисийн цэргийн бэлгэл офицер, мэрэгжлийн тагнуулч Камикичи Одата хэмээх Кодама 1913 онд нийслэл хүрээнд Өмнөд Манжурийн төмөр замын компани халахвчаар ирж тагнан турших мэдээлэл цуглуулах ажлыг хийхдээ Монголын эрх баригчдаа уулзсан. Япончууд өвөр Монголыг булан эзлэх зорилгогүй. Тэнд зөвхөн Японы эдийн засгийн бүс тогтоож Оросын төмөр замаас гадна Японы мэдлийн төмөр замын сүлжээ байгуул бол Монголд нэн тус нэмэртэй. Хэмээн тайлбарлаж байв. Мөн Хятадууд халах Монгол довтолвол Японоос Монголыг хамгаалахад бэлэн байгааг дурдж, Оросууд хизээч Монголын урт хугацааны түнш байж чадахгүй, ямагт цагаан арьстны их гүрний дээрэнгүй үзлэр хялан харсаар байх болно гэж мэдэгдэж байв. Тэрбээр хамт ирсэн Манж генерал Чан Ишин хамт Хятадын зарим хот стратегийн чухал газрыг байлдан эзлэхэд Монголын засгийн газарт тусалж чадхан амлаж байв. Кодамагийн энэхүү ажиллагааг Оросын консулын газар тухайлбал консул Миллер хянан цагдаж Монголын удирдлагчдад хийсэн ууц мэдэгдлийг нь өөрийн тагнуулаар дамжуулан олж аван засгийн газартаа байнга мэдээлж байжээ. Мөн энэ үед Японы засгийн газрын дэмжлэгтэй харлуу нууц нэгэнлэгийн гишүүн Кавашима Манжуурт Монголын тоглоомын улс байгуулах зорилгоор Конзонсо хэмээх нууц бүлгийг дэлхийн 1-р дайны өмнө байгуулж байв. 1918 оны 5-р сард байгуулагдсан Япон Хятадын хамтарсан цэргийн гэрээний дагуу Японы цэргийнхэн өвөр болон Ар Монголоор чөлөөтэй зорчих эрх олж аван Хүрээ Улиаста ховдод төлөөлөгчөө илгээх болжээ.
Энэ дагуу мэрэгжлийн тагнуулч Мацуи Шичи явах хүрээндэрч 1918 оны 5 дугаар сараас 1919 оны намар хүртэл суужээ. Түүнээс гадна Японы цэргийн хоёр төлөөлөгч Моришима Онодэра нар тус тус Улиастай ховд сууж тагнуулын мэдээлэл цуглуулж байв. Моришима дараа нь өөр Монголын баруун үзмчин авах хошуунд Японы цэргийн тусгай албаны даргаар ажиллаж нийтдээ 30 орчим жил Монголын чиглэлээр мэрэгшиж Японы цэргийнхэн дунд ихэд нэрийг олсон байна. Моришима ар Монголд ирэхээс өмнө өөр Монголын нэгэн хийдэд 3 жил орчим монгол хэл үтсэн учир нутгийн монголчуудын дунд Япон лам хэмээн ихэд үнэлэгдэж байжээ. Тэрбээр ар Монголд жил гаруй байхдаа олон газраар явж Сайн Овийн хан зэрэг олон тооны дээгүүр зандааны монголчуудтай нүүр учран Япончуудын дунд Монголын байдлыг сайтар мэддэг мэргэжсэн хүн хэмээн тооцогдхолжээ. Шинжан сууж байсан Японы консул Сато 1917 оны хаант Орост гарсан хувьсгалын дараа Оросын нөлөө сулрсан ар Монголын байдлыг тантахаар хүрээндэрч нөлөө бүхий ноёд төшмөдтэй уулзаж байна. Японы талаас энэ мэдчлэн Монгол нутагт судалгаа шинжилгээ тодотгон хэлбэл тагнуул хийж байсан хүмүүсийн тэмдэглэл тухайн үедээ цаг мөч алдалгүй Токиод хүрдэг байсан бөгөөд Японы талаас Монголын талаар баримталсан цэрэг дайны бодлогыг тодорхойлж байжээ. Хоёр хөрш том гүрний өрсөлдөөн дундаас богд энэсгийн газар улс төрийн хожил гаргаж Дүв Азад хөл тавьж чадахгүй байсан Японы сонирхлыг ашиглан олон улсын тавцанд эрх ашгаа хамгаалуулах оролдлогыг удаа дараа хийсэн юм. Гэвч Японы тал хаант Оростой хийсэн тохирол зогоо зөрчин сөргөлтхөөс зайлсхийж нөлөөнийхөө хүрээнд багтсан өөр Монголд байр сууриа илүүтэй бэхжүүлж олон улсын таатай нөхцөл өөрт нь бүрдмэгц халах Монголд нөлөөг нь дэлгэрүүлэхин тулд тагнуул төлөөлөгчдөө хүрээндэрүүлж Монголын эрх баригчдыг талдаа татах ажиллагааг явуулсан юм. Хаант Орос болоод дунд дэргэн улс монголчуудын Японтой холбоо тогтоох аливаа оролдлогыг талсан зогсооход ихээхэн анхаарч байна. Тухайлбал Бээжинд гарч байсан Манси Нитси сонинд Япон нь Харбинд Хүрээний засгийн газартай худалдааны гэрээ байгуулах тухай үг яриад уулзсныг магдлуулахар амбан захирагч Чан Төшмлийг илгээв гэж дурдсан байна. Гурван улсын гэрээнд монголчууд сэтгэл дундуур үлдсэний дээр уг гэрээг дагахгүй гэж 1915 оны 100 зүүн өмнөд хязгаарын цэргийн захирагч Сайд Шударгабаатар гүн Бавужвын удирдлагаар 2000 гаруй өвөр монгол цэрэг хятадын эсрэг бослог гаргаж улмаар Японтой холбоо тогтоон Цэрэг зэвсгийн тусламж авснаар хятадын талд 2 жил гаруй хүчтэй эсэргүүцэл үзүүлсэн байдаг. Япончууд Бавужвыг дэмжигтэй Манжуур болон Өвөр Монголоос хятадыг шахаж байр сууриан бэхжүүлэхэд анхаарч байжээ. Богд энэсгийн газар Хэлийн Чандад ажиллаж байсан тагнуулчдаа Япон улстай харилцан холбоо тогтоохыг даалгаж байв. Энэ дагуу Өвөр Монголын зостын чуулганаас ирсэн нэгэн нууц мэдээлэлд Өнгөрсөн 2-3 жилийн дотор Жибин улсын сонин дээр Монголын тусгаарлах асуудалтай холбоотой 3 удаа хэвлэн гарсан. Орос улс Германтай дайн эхэлснээс хойш ертөнц дээрх байдал төлөв хувьслаа. Орос Жибин 2 урдын өшөөгөн алдарч зузаан найрандаж санамсаргүй хятад Жибин 2 улсын хооронд бодлоон хэрэг олон гарч байна. Энэ тохиромжтой үед Нийслэл хүрээний засгийн газраас нэгэн сайдыг томилж тамгад бичгтэй Жибин улсын засгийн газар илгээн өөртөө эзэрхэх улс болсон учраан айлтгавас Жибиний засгийн газар эрх биш хүлээгээд хоёр улс найртай болно. Өчүүхэн миний бие энд алб хашиж байх тул биеэр очиж үл чадна. Залран эрх үйст Харбинаас өчүүхэн надад цахилгаан илгээвэс зам зур ухт суга. Хөхөт туулай жилийн 12 дугаар сарын 12-ны өдөр гэжээ. Богд энэ засгийн газраас Японтой холбоо тогтоох гэж дипломат шугамар явуулсан удаа дараагийн амжилтгүй ажиллагааны дараа туршлагатай тагнуулч Данзанг 1914-1915 оны үед Харбинд илгээсэн байна. Данзанг Богд энэ засгийн газраас тусгай даалгавраа итгээд гэдгийг Япончууд мэдхийн хэрээр түүнтэй холбоо тогтоохыг эрмэлцсэн байдаг. Тухайлбал Манжуур хот дахь Японы элчин сайдын яамны консул Мацудара Данзанд илгээсэн бичгтээ Түмэн өршөөлт эрхэм хоршооны дарга Япон Данзанд Миний бие ийн амгаланг айлтгаад Идүгээ таны бие амраар хайлаар хотноо хоршоонд байх хэмээн сонсож их баярлаж байна.
бий болов бас эрхэм даргалуугаа танилгүй бөгөөд энэ мэт захаа бичих нь нэн осолтой хэмээн бодож байсан боловч танилгуугаа танилцахыг ихэд эрхэмлэх тул гэнэт захаа бичсэн болоо. Би эдүүгээ Манжуур хэмээх хотод суугаад танай Монгол өвчгийг сурч байгаа хүн бөгөөд үүнээс хойш цааш танай Монгол улстай харилцаж улмаар эв найрамдлын саналтай байна. Эдүүгээ манай Япон улс танай Монгол хүмүүсийн бодож байсан мэт харгис улс биш. Эдүүгээгээс ургаш 60 жилийн цагт ардын хувьсгалыг ялуулж улсын хурлыг нээж гадаад улсын эрхэм сайхан оюутныг авч сайжруулж боловсруулсан тул ийм хүчтэй улс болсон бөгөөд манай Япон улсын гадаад явдлын сайд урд хятад улсад явуулах засгийг тодорхойлон ухуулсныг эрхэм дарга бас мэдэж байх магад. Энэ мэт одоо улсын засаг нь ардын засаг болсон билээ. Учир ийм энэ тул би эдүүгээ явуулах бичгийг та бас тааллаар авахыг гуймаа. Эдүүгээ манай Япон улсын засаг аж ахуйд байна. Олон Япон улсын хүмүүс нь танай Монгол улс руугаа худалдаж авахыг гуйж байх тул цаашид харилцан нэвтрэлцхийг эрхэмлэж байна. Миний бодлогын тухай танаас хариу хүлээн гэж дурдсан байна. Иймхүү Япончууд богдын засгийн газартай худалдаа эдийн засгийн харилцааг өргөжүүлэх замаар байр суурийн бэхжүүлэхийг эрмэлзэж байна.